За үлээн. За ганцыг асуултанд хариулъя. Coinspeed дээр сая хүмүүс манд CNG гэдэг токен авсан ба. За тэрийгээ юу сайхан мэдхэй болж байх шиг байна. За энэ хит бага авсан хүмүүс бол нэг их тэрнээс ашиг харна гэж бол бараг байхгүй дээ. Зүгээр үнийн өсөхийг хүлээгээд л байж идэм үхээс. За тэгэхээр би өнөөдөр ямар одоо энэ манд CNG гэдэг ийм үнээр гарсан их бага үнийг одоо нэг сатоши юм те. Тэгэхээр энэ дээр болох тон зэрэг зарах хүмүүс байгаа боловч авах хүмүүс байхгүй байгаа. Тэгэхээр энэ бол ямар ч одоо арилжаанд орохдохгүй аа гэсэн. Тэгэхээр одоо энийг яах вэ гэдэг хүмүүс. За нэг 100-аас доош авсан хүмүүс бол 100-аас доош 1000-ыг авсан хүмүүс бол ер нь тэгээ бараг энд дэх хөлийг суучлах зүгээр арга байхгүй. За одоо тэрнээс дээшээ авчаад яах вэ гэсэн бол ингээ баланс руу орно. За баланс руугаад ороход чинь энэ дээр нөгөө юу ч юм байж байгаа. Одоо хэд хэд юм. Токен чинь байж байгаа. За энэ токенгоо нөгөө аргач нь энэ Targoy shot гэдээ оруулчих. Нөгөө би төрөчийн видеонд хийсэн энэ нөгөө надад одоо токен байхгүй учраас ийшээ ар талынхаа одоо энэ рүү ингэж ингээ оруулах гэсэн солиод. За одоо ерөөсөө нэг л арга нь бигэлж үү. Тэр дээдлээ change, exchange гэж байна. За би англиар тайлбар. English. За exchange гэдэг. Энэ exchange дээр дараа. За энэ дээр I give гэдэг дээр нөгөө CN-ийнхаа тоог өчхий. За 57400 ч юм хэд ч өөрт ч юм байна. За одоо энэ дээр энэ бостууд нь солиход хэд баг хүмүүсийн хөлөр нь солигдохгүй байлээ. Хамгийн гайгүй найдвартай нь бол энэ USD гэд T гэд энэ Tether гэд coin бид. Энэ Tether солихын зүгээр. За одоо жишээлбэл 100 мянгатай хүн байв. 1.23-аар солигдох нь шүү дээ. 100 мянган токен бол 1.23-аар солигдох. Тэгээ exchange хийч. За одоо exchange хийснийхаа дараа энэ trade бол би энэ coin speed жоох юм уу та. Жоох надад так таалагддгүй гэх юм уу та. Тэгтээ одоо нөгөө coin speed-д ажилладаг хүмүүс бити гомдчихоо. Хитрхи их бүр арай дэндүү их юу авдаг шимтгэл авдаг. За одоо та нарт харуулъя. За бисаа exchange-гээ сольчингууд нөгөө баланс нь чинь нөгөө юу маань бүр тэр доошоо байх хэрэгтэй гэж таам. За энэ тетер гэд. За тетер гэдэг юу маань токен маань энэ вэ нөрөө. Тетер бол нэг байж аа. Чи одоо хэд ахслээ цена. Энэ юм дээр тавьсан би евро билээ шүү дээ. Нэг доллар дээр тавь. Яа тэгэхээр нэг тетер бол нэг доллар үнэтэй гэдэг ер нь. Тэгэхээр нөгөөтгөө одоо энэ үе чинь хардаа. Энэ тетер. Энэ рүү сольч. За тэгээ нөгөө энд байсан одоо энэ рүү орж ирэх солонгууд чинь. Энэ сольсныгоо нөгөө энэ дээрээ дараад аргач нь энэ рүү оруулчихна. Энэ рүү гэдэг маань юу гэсэн үг вэ гэвэл трейдинг аккаунт гэдэг энэ рүү оруулж болно. За энэ дээрээ зарж бол. За зарахыг бол мэдээж хэв мэдчихэ. За зарахгүйгээр татъя гэвэл их хэцүү те трийг манай трейдинг энэ дээр байхгүй мэй лээ. Зүгээр яг хуу татаад хадгалж болох юм. Coinbase руу тийм ээ. За тэгэхээр чи нөгөө шимтгэл нь их өндрөө одоо харж байгаарай. Withdraw гэдэг дараа. За одоо жишээлбэл 1 байсан юм чи минимум 3 гэж аа. За 3 тетертэй хүн бол 2-ыг хараа шимтгэлд өгөөд. Бас өндрөө хаац. Тэгэхээр 1-ийг л авах гэсэн. Тэгэхээр энийг аа сайн бодолцоороо 10 тетертэй бол 2 нь юу юм бэ?
Тэгээд 8 нэрнэ гэсэн. Тэгээд 10-ыг авахын тулд 1 сая гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи 1 сая 10 тетр гэдэг чи яг $10 л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ашиг байна уу байхгүй нь тийм үү? Энэ дээр энэ юуныхаа тетрээ нөгөө хойн бисрэгөө татдаг дугаар ачээд тэгээд энэ дээр хідэн тетр байна уу? Тэгээд энэ 8 ширхгийг л татах нь шүү. 8 ширхгийг нь хаашаа олж койн бис руу орол тэг хатгалагдал байж. За нэг юм юм бэ. Тэгэхээр одоо ямар ч юм идэхгүй. Одоо тэгээд нэг мөсөн хүлээгээд сууч л байдаг багтай тий хүмүүс юу та хүмүүс. Яг хоо. Ингис солилчоо. Тэгээд энэ аюугаар нь бол эднэр дээр ингээл баахан солих боломж байгаа боловч солигдохгүй л ах шиг байл штэ. Ганцхан энэ дээр солигдчихил. За тэгээ энэ рүү н ороод яг нөгөөтгийг зарж болох юм тийм үү? Нөгөө тетрига энэ рүү н ороод зарж болох юм. За айл энэ дээр н хаана нэ? Энийн дээр нь яг хөө тетрэгээ зарчаад, хослыг нь олж зарчаад, тэгээ харин тэрүүгээрээ арай хямдхан койн худалдаж аваа, тийм үү? Лайт койн ч юм уу, дожи ч юм уу, арай жоохон хямдхан койн худалдаж аваад, тэгээд энэ тетр байдгүй маш юм идчихдээ. Болдохгүй. Хямдхан койн худалдаж аваад, тэгээ харин тэр хямдхан койноо яг хөө татаж болох юм. Гэтэ ер нь бол миний бодлоор бол юм мэдхгүй одоо тэгээд хүмүүсийн тэр нөгөө coins betting group тэр байгаа хүмүүс бол намар болтол хадгалаарай л гэдэг лээ. Энэ одоо CNB чинь нэг сард гарсан шүү дээ. Нэг сард гараад одоо тэрнээс хойш унаал амар унсан шүү дээ. Гарангуудаа бас унаад одоо дахиад унаад энээсээ хойш нөлөгтэй өсөхгүй л байнта. Тэгээд энэ хадгалахын хэрэг байгаа юм болов уу, гүм болов уу? Яг хөө зөвхөн нөгөө бирж дээр ярьж байгаа нь бол нөгөө энэ бирж дээр энэ өөрсдөө олохдоо зэрэг энэ казиногийн сайт маань өөр 10 сард гарах юм билээ. Тэгээд яг 10 сард тэр нөгөө казиногийнхаа сайт нь нэгдэхэр энэ SNG гэсэн токен маань үнэн нэмэгдэнэ. Гэтэл тэгээд л яах гэдэг. Одоо энэ бол тэгэл хувь хүний л асуудал та одоо тэгээд өөрсдөө эн дээр хаагаад байгаа US Окей чиг юм. USD select чич. Т. Энэгээр солилчих. Тэгээ өөр coin энэ дээр байхгүй. Бас л зөвхөн л бийж байна да. За хоо энэ дэс нэг тийм нэг гаргах арга л үед байгаа юм байна шүү дээ. Би энэ дээр нь зарч болох юм байна гэсэн чинь эсвэл хэцүү хүн л ярьж юм та. За одоо яах вэ? Тэгээд за ингээд нэг ийм одоо яг эцсийн дүн бол нэгдүгээрт нь ингээд энэ тетр гэдэг койн гор солиод тетрэ татах нэг арга байна. Хоёр дахь арга нь бол ерөөсөө за үнийн хэзээ нэгэн цагт өсч магадгүй гэдэг хүлээх арга байна. Одоо жишээлбэл 10 сар хүртэл гэсэн үг ахна шүү дээ. 10 сар дээр CNB нөгөө CNG гэдэг нөгөө төр казиногийнхаа сайт нь гарахаар нэмэгдэж магадгүй юм. За өөрөөр ч одоо тэгэд яах юм бол тоо. Өөрөөр нь хэцүүл юм байна да. За үзэл. Энийг татхаар одоо хэд юм бол тоо. Энийг ч одоо хайшинч татах юм. Тэрг нэг юу бид гэд нэг евро татах юм байлээ. Айла хараат юм би. Бирч рүү. За жишээл энэ дээр би бичээтэй хэд гэж юм уу? 100 мянгаыг татчих болох юм бэ? Тэгээд 100 мянгаас 1000 нь бол шимтгэлтэй явах юм байна. Энэ дээр тэр Yobit гэдэг нэг бирж байд. Тэр бас л тэгэл хэцүү шүү дээ. Тэндээс гарах гэж дахиад бүх мөнгө орно. Тэгэхээр ийш тийш нь явуулж яхаар яг энэ дээр ингээд эмгэлтийн хүлээг идэл сууж л байх юм байна да. За за нэг юм юм байна да. Ийм нэг жоохон зөвлөгөө л өгч ин тэрнээс биш одоо өөр өөр ямар ч арга байхгүй над руу яах вэ гэж яагаад энийг одоо яах вэ гэж бичиж байгаа юм. Би яг та нарт одоо тэг гэж хэлж мэдэхгүй учраас ерөөсөө миний ажигласан юмнууд бол энэ вэ. Тэгэд энийг хараад
өөрсдөө дотоо шийдэрээ зүгээр яг нэгэндээ явуулж болох юм да тий. Нэгнийхээ одоо жишээлбэл энэ ингэж бас болно тийм үү? Дараагийн нэг арга нь өөр хоорондоо тохирч байгаа. Нэгнийгээ хамгийн гол нь хуурчихгүйгээ өөр хоорондоо тохирч жагаад за ингээд нэг нэг рүү га одоо жишээлбэл coins bit-ийнхаа нөгөө CNG руу нэг нэг рүү явуулж болох юм да. Тэгээд тэр нөгөө худалдаж авж байгаа хүн ч юм уу эсвэл тохирч байгаа хүн сайн цуглуулж минимум нь өндөрсөж байгаа. Тэгээд тетрээ солиод тетрээ зарах. Одоо нэг ийм л нэг арга байна да. Өөр одоо ямар ч аргалах. За ингэж бичлэгээ дуусгая.